Сайн бацхан үзэгчдээ та бүхэндээ энэ сайхан өчиг мэндийг хүргэе. Сэтгэд хоногдсон сайхан дуунуудыг сэргээж, дусамжийг танд хөглөх 20 дугаар зууны дуунууд 25 нэвтрүүлгийн маань энэ өнөөдрийн шин дугаар эхэлж байна. Тэгэхээр мессежээр захаа бичилчиж, мэйл чатаар харийн үсээ илгээх болсон 21-р зууныханд 20 дугаар зууны харийн төх үнэхээр сонир санагдах ах. Тийм болохоор өнөөдрийнхөө нэвтрүүлгээр харийн төх, харийн гэрч болсон нэгэн дууны тухай өгүүлэх болно. Яг л ийм намуухан үдэш энэ дуу зохиогдсон баха. Ингээд нэвтрүүлэх юм хүлээ авна. Монголын ардын өрнөцгөл төрийн шагналд шарвын сүрэнжва. Энэ бол энэ дууг анх нийт төр гэж амдруулсан хүн Монгол улсын гавьчсан зэрэн талгар маань шүү дээ. Зэрэн талгар маань одоо яг өнөөдөр байхгүй ч гэсэн 2-3 жилийн өмнө ийм байдлаар байна. Дуулсан юм аа. Ер нь анх дуулж амдруулсан хүн дараа нь манай гавьчсан сосруу арам төвшин төгс хичнээн олон хүн дуулсан. Одоо ч дуулсаар байгаа юм аа. Тэгээ энэний өмнө нэг жоохон өнөө эх орны дайны оршил хөгжим бол алах голын байлдаан байсан гэж жоку хэллээ гэдэг шиг бас энэ намуу үдчийн өмнө оршил болох юм байна. Энэний өмнө би энэ гэргийнхаа нэрээр хийдсэн цэндэ гэдэг нэр болдог ийм шүлгийг бичсэн юм аа. Тэгээ энэ одоо яг хөөхлээ ингээд цэлхэн дуугийн дуугийн чинь хөгжим гэвэл эхэнд нь ирсэн бивэлээ найртай сэтгэлийн чинь нар гэвэл дулаалцж явах нь бивэлээ Эргэх нүдий чинь цэцэг гэв, эргэлт хэрвэх юм бий вэ гэж зэндэ гэж нэр болсон. Зэндэ тэр хүмүүс бий гэх юм аа оюутан байсан би их сургуульд Монгол хэл төсөөл байнгээд ороод тэгээ миний 2 дугаар ингээд курст орох жил юм уу 59 он төлөө нэг курст орсон. Тэгээ ер нь надайхад анх нэг сургууль байсан. Тэгээд цэндэ техникон би их сургуульд хотод ахид дотносож битгий. Тэгээ анх нэг ер нь кино үзсэн. Тэгээ гараа гэдэг үгийг бас хэлмээр найрсагхан чим гараа гэлөө гэж байдаг. Бидний үед чинь бол одоо шиг нэ утсаар мутсаар юу хэлээ нэ илгээдэг юм хүн бичдэггүй гэсэн тэр чинь захиал бичүүлвч чинь аггүй бол канон дээр орж гэрэл онтрохыг хүлээж суудаг тэгээ гэрэл онтрол гараа явуулт төлхөө хийчихгүй тэгээ цааламжтай атгадаг юм го тэр мэдэгддэг энэний чи тухай хайрын их дууч стефан шипачоп болоод бостус ерийн нэгэн гарын шүргэлт юунаас жил бас амьдрах үе гэж хэлсэн байдаг монгол сэтгэлгээнт ч гэсэн энэ мөн ийм хоёр байдаг монгол хүн ч одоо даавуу даалин би ч гэсэн ингэж имэрч яс чанарын үзэж эмхтэй хүний ч гэсэн ийлж ингэж үздэг шиг юм тэгээ гараа шүргэлцэж гараа атгалцаж гараа барилцсан гэдэг нь бидний дэр бид нар сэтгэлдээ ойлголцох юм аа дохиолол зам билэг маягийн байж тээ. Тийм учраас энэ дууны шүлэг эхэлж бичигдэхтэй. Наахын үдш гадаа надад дайрсагын чим гараа өглөө. Өрөнгөн дуулмаар орын тогтоод уужим харгаа онцгой сайхна гэж эхэлж байгаа нэ. Кино үзүүлж ялгааг орон чинь. Гэхдээ энэ шүлгийг гарчрах үед бол яг л бид хоёрын нэрийн үнэндэл өөрийнхөө сэтгэлийг хилжилсэн байх л да. Тухайн үед нэг дуутаа болчихлоо, чамд зуу зариулсан гэд би бол нэг юм одоо яа нэг их дуу зохиогдчлаа. Дууланд миний аюун дээр дуу зохиочлаа гэсэн бодол төрөхгүйсэн. Яваа яваанда ингээл нас ахаад юм уу хүүхдүүд гараад ингээд ач зээ нэртэ болоод ирэх зэрэг хамгийн том л юм энэ юм байна л гэж бодож авч байгаа юм л да. Дуутаа хүн бол Монгол тавралтай юм. Тэгээд хамгийн сүүлд бол ямар ч үдчээр сонжгүй янагшин тассан хайрын үгээр ярилцсан хоёулаа орвоог туулъя. Ямар ч үдчээр сонжгүй нэрийг ярохон бодлоо инкрид явъя. Нэгэсэн та дуугаар амдгаа тавьсан байж. Тэгээд тэр үдчээ ингээд дуунд нэг янз хэлчихэд амдрил нэг янз болоо сольцсон бол одоо
өөр. Тэгээ хайнын тухай гэдэг бол бас өөр юм. Одоо уулнаас энэ төр үлээс байдгүй, учирнаас илүү амраг байдгүй. Хаднаас энэ төр хайлаас байдгүй, ханиснаас илүү амраг байдгүй. Манай ардын яруу найрын дээд сэтгэлийн төвшөнд ийм тоол өвсөн. Хэлхэд их амархан хэмжээ. Шүлгийн эхэлд төрчгээд дараа нь Баттамир улаан өдөр соёлын сургуульд байл өвлийн амартай гээд хоёр сайхан ая хөвжин дээр тоглож үзүүлсэн. Би бадраа багшиг нот хараад бичдэггүй, нотоор бичдэггүй, сонсголоор авдаг учраас аяны хэмнэл юмыг ойлгоод энэ хоёр үгийг өгсөн чи яг таарад нэг нь намаа үтж дуулж, нэг нь миний нотгийн бага дуулж. Ер нь Баттамирын хамгийн анхны дууны шүлгийн хамгийн Тэр Баттамир гэдэг нь дуу зохиохтой бидний өгөн тэр. Тэрэн дээрээ бол баалж дараагийн хоёр дуу гарсан байх юм аа. Гүй яха тэгэл залуу насны алтан дурддаг сэтгэлд орно. Тэгээ энэ чинь их мундаг юм хийчихэж удаагүй сэтгэлээс л энэ дээр орсон. Тэгээд сэтгэлийн үнэн зүрхний үгээс учраас амьдрал дээр ч удаа үнэн яваад гэдэг. Тэгээд тэр үед дууны үг аяа хоёр их тэгш байсан цаг юм гэж бодож байгаа. Тэр нь тэр хөгжмийн сайчвал яруу найрагч одоо явуу моог юм бос гэдэг юм амар жил архитектор очисон ч архийн ууцгаа батлахгүй шин тийм л байш. Жинхэнэ тэр дууны дуу гэдэг юу юм бэ гэдгийг тэр үед жинхэнэ мэрэгжлийн уулз үзэж хамаж аяын талаас нь үгийн талаас нь тэгж энэ хоёр жигүүр танилцуулж хэлжсэн. Тийм учраас энэс санаа бол хам төрөнгөө ардын дунд өссөн хөгжимчийн зүрхэнд арвин баян аяа хэсэг ордог юм. Амдэрлэн дунд байдсан шүлэгчийн зүрхэнд авд жаргал дурлал юм батдаг байдаг юм гэж. Дүгээр хэн үлдчих одоо тэрэн дугаарыг дууснаар зааж энэ тэр мерси явсан. Тэгээд бүр нэг алав ясаар энэ нэг тогтоогоор бичээрэй гэдэг их тэр заагаач гисэн. Ерөөсө танхим хүлээж аваад нийтэд түгээд амрах юм. Тэгээд манай гол сайхан дуучид ойлгож авч бас их дуулсан. Тэгээд тэр цаг цагтаал түгээд юу дэ анк андерсон хүн тэр. Тэгээд дууны үг ая хоёр их шүтлцээтэй нарийн шүтээ юу. Жишээ нь Миний найз одоо усан шарвын өдүүний баатар ардын жишний хүү даваа хүү бол бид нэг бид ойрхон байсан. Даваа хүүгийн маань их сайхан дуу. Тэгээ бол бас шүлгийн санаа төрдөг их сайхан дуу байдаг юм. Нялхагийн сэтгэл халин нисээ дотлоо. Алах Монгол усвиг хайврадах боллоо. Ачи миний хаяуна. Тэгээд эн чинь нэг шүлэгтэй ингээд уярлсан л та. 2009 оны хаврын сайхан энэ өдөш энэ усан оргил өрийн өмнө олон залуучууд уулзаж суугаа харагдаж байна л да. Харин 1960-ад оны үед бол хүзүүндээ шипер өнөртэй ус төрсөн залуус хөлсөө гартал нийтийн бүжигт бүжгэлдэг байлаа. Энэ хөнгөн эмнэлийн намын өдөш гэсэн дуу гэсэн нийтийн бүжигт их тоглогддог байсан гэсэн. Ер нь тухайн үеийн залуучууд Чан мэн шүлгийг бибинээсээ хуулан нууцаар уншиж, элдв очрын кино театрт кино үзэж, энэ тэнд байх соёлын орнуудад нийтийн бүжигт оролцсон чөлөө цагаа өнгөрүүлдэг байжээ. Тэр үеийн үндэс гэдэг чинь одоо ер нь бит хоёр чинь тэр би үед бид нэр ер нь одоо ингээд оюутан байсан. Тэгээд бидний оюутан байх үед чинь ер нь тэгэл баяр ёслол ямар нэг юм дандаа л ингээд талбай дээр юм уу сүлний газраас гараад ёол гэхэд чинь их сургууль дээрээс гараад наашаагаа ч гэдэг юм ингээд явдаг. Тэгэл ерөөс ингээд гуглдээ л дандаа л хөтөлцөн гүйлдсэн ингээд явж исэн. Тэр үеийг л одоо яг дүрслээд бичсэн юм. Одоо бодход яг л тэр үеийг л дүрслээд бичсэн юм шиг юмсаа сони харагддаг байхгүй бодогддог байхгүй юу? Ямар шин дас сэний харин үэрэ ямар цэцэн
Тэр үед тэгэл хосоолж Бервагва Батра багш хоёрын дуу их дуулж гарч ирж байсан юм. За Баконч сумлаа гоё Батра багш хоёр тэр жаргах зүрхнийг дуулсан. Тэр ч одоо хөдөн татсан сайддаг байх хүний нутгийн ангаа юу гэдэг. Өөр устдээ авгаа энэ тухай боловч хүний сэтгэл гэдэг бол ари юм байдаг тийм. Тийм учраас Бодон татсан сайддаг байх устдын нутгийн ангаа юу гэдэг нь тийм очирдаг. Тэгээд цагийн эзэлж их дуулагдаж байсан олон том. Ашгүй нэрэг яруухан бодлоо тесээр яруу найрагч хөгжмийн зохиолч хоёр нь одоо дуутаагаа хамт амьдарсаар байна. Энэ дуу ч гэсэн одоо бидний дунд дуулагцсаар байна. Ингээд гар гараасаа барилдсан хацаараа ярилцдаг байсан 20 дугаар зууны хайрын түүхийн гэрч болсон энэ дуу өнөөдрийнхөө нэвтрүүлгээрээ хүргэлээ. Нэвтрүүлэг маань та бүхний сэтгэлд хүрсэн бол 21 хоногийн турш яг энэ цаг үед нэвтрүүлгийг маань хүлээн авч үзээрэй. Шинийн бороо шиврэх үеэр намун өдөж зулцхан цагаан хосон донд хайрын үгээ ялцсаж яснаа. Чи минь битгий мартаарай. Ингээ маргааш олцъё. Баяртай зүгчтэй.